Монгол Улсын ерөнхийлөгч Хунаагийн хүрэлцүүхэ зүүн Европын орнуудтай уламжлалт найрсаг харилцаагаа сэргээх эхлэлийг тавьсан түүхэн айлчлал хийлээ. Энэ удаагийн айлчлал нь 100 жилийн уламжлалт найрсаг харилцааг сэргээн батжуулж, 3 дахь хөршийн томоохон баталгаа болсон бүгд найрамдах Чех улстай Монгол улс иж бүрэн түншлэл тогтоов. Ийхүү 1993 оноос хойш 32 жилийн дараа хоёр улсын харилцааны түвшин шат ахиж Монгол улсын гадаад бодлогыг тэнцвэртэй, оновчтой илэрхийлсэн өргөн агуулга бүхий жишг айлчлал болсныг онцлъя. Манай хоёр орны ард түмний найрамдал нөхрөл үеийн үед батчин бэхжиж Монгол Чехийн уламжлалт найрсаг харилцаа хамтын ажиллагаа өн мөнхөд мандан бадрах болтугай. Манай хоёр улс харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх өргөн боломж байна гэдэгт итгэлтэй байна. Манай хоёр улс бол бүхий салбарт идэвхтэй харилцан ашигтай хамтын ажиллагааг бол өрнүүлэх боломжтой болж байна. Улс төр болон бизнесийн бүхий л салбарт одоо харилцан ашигтай хамтран ажиллах түвшний гэрээ хийлцүүд хийгдэж байна гэж ойлгож байна. Идэвхтэй, олон төлхөөрт, нээлттэй, ялангуяа инхийг эрхэмсэн гадаад бодлогыг бол тууштай явуулж явахыг зорж явах ёстой. Монгол улсын хөгжил дэвшилт гадаад таатай орчныг бүрдүүлэхэд асар том боломжтой гарч ирж байгаа юм л да энэ айлчлал. Айлчлалын хүрээнд хоёр орны ерөнхийлөгч албан ёсны хэлэлцээ хийж хэд хэдэн санамж бичигт гарын үсэг зурав. Талууд нэг тунхаглал, хоёр хэлэлцээр гурван санамж бичигт гарын үсэг зурж эдийн засаг, хөрөнгө оруулалтын чиглэлээр хамтран ажиллагаа илэрхийллээ. Манай хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосон энэхүү түүхтэн хүрээнд Монгол улсын төрийн тэргүүн Богдан Чех улсад хийж буй энэхүү айлчлал нь Монгол Чехийн ард түмний найрсаг харилцаа хамтын ажиллагаа болон өргөжүүлэн хөгжүүлсэн харилцааны төвшинг иж бүрэн түншилд хүргэсэн ийм түүхэн ажил болж байна гэж үзэж байна. Европын үзэсгэлэн сайхан Чех улсыг монголчууд бид манай улсын 3 дахь хөрш Европ дахь итгэлт түншээ хэмээн үздэг бөгөөд хоёр орны харилцаа хамтын ажиллагааг бүх талаар тууштай өргөжүүлэн хөгжүүлэхин төлөө Монгол улс байд юм аа. Vážený pane prezidente. Манай хоёр улс харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлж иж бүрэн түншлийн түвшинд хүрснээр батлан хамгаалах, аюулгүй байдлын чиглэлээр хамтран ажиллах боломж нэгдэж байна. Оросын холбооны улс бүгд найрамдах Хятад ард улсын дунд оршдог Монгол улс 3 дахь хөрштөөгөө харилцан ашигтай хамтран ажиллах нь чухал байна. Бид хэдийгээр газар зүйн хувьд хол оршдог ч бид түншийн харилцаагаа өргөжүүлэхэд бэлэн байна. Харилцаа хамтын ажиллагааг Чехийн ерөнхийлөгчийн хувьд өргөжүүлэн бэхжүүлж гүнзгийрүүлэхийн төлөө ажиллахдаа таатай байх болно. Харилцааны түвшинг найрсаг харилцааны түвшингээс дээшлүүлж ахиулж иж бүрэн түншлэлийн статустай боллоо. Иж бүрэн түншлэлийн харилцааг бол тогтоож ингэж тунхагснараа манай хоёр улс бол бүхий салбарт идэвхтэй харилцан ашигтай хамтын ажиллагааг бол өрнүүлэх боломжтой болж байна. Хоёр ерөнхийлөгчийн айл айлны талаас гарсан санал бол хамтран ажиллаж нэмэн үртөг бий болгох, эцлэн боловсруулах юм үйлдвэрлэлийн чиглэлээр хамтран ажиллая. Энэ дээр маш их том болцоо байна гэж үзэж байгаа. Тэгэхээр улс төрийн итгэлцлийн хувьд бол маш өндөр түвшинд хүрч байгаа. Тэгээ бид нар цаашдаа хувийн хвшил хоорондын харилцааг хамгийн их одоо түлхүү дэмжиж бидний одоо эдийн засгийн хамтын ажиллагааг өргөжүүлэх энэ боломжийг нээх ёстой гэж үзэж байгаа. Бүгд найрамдах Чех улсад одоо ажиллаж амьдарч байгаа, за мөн зорчиж байгаа, сурж байгаа иргэд маань эрх зүйн тусалцаа авах, хамгаалагдахын эрх нь үүсэж байгаа. Монгол Улсын ерөнхийлөгч Хүрэлсүхийн бүгд найрамдах Чех улсад хийсэн төрийн айлчлалын үр дүнд уламжлалт найрсаг харилцаа хамтын ажиллагааны түвшнийг шат ахиулж иж бүрэн түншлийн түвшинд хүргэлээ. Хар хором Шинэ Зуумад хотын бүтээн байгуулалт, дэд бүтэц, нийтийн тээвэрт хөрөнгө оруулалт татна. Чехэд амьдарч байгаа 14 гаруй мянган иргэнийхээ эрх ашгийг хамгаалах чиглэлээр илүү нэгт хамтарч ажиллахаар тохиролцлоо. Элгээлт 2100 тэтгэлэгт хөтөлбөр тэнцсэн оюутнууд Чехийн их дээд сургуульд суралцах боломжийг улам бүр нэмэгдүүлв. ирсэн 4 хүүхдээ байна. 3 нь болохоор бүх хичээлээр онц гарсан. Тэгээд ангийнхаа шилдэг бас гээд сургуулиас орж шагнал авсан. Энэ хүүхдүүд бол дараа дараагийн Монгол улсын урт хугацааны бодлого, бүсчилсэн хөгжлийн болон хөгжлийн бодлогууд, том мега төслүүд, дээрээс нь бас орон нутгийг хөгжүүлэх энэ чухал хүний нөөцийг бол бүрдүүлэх юм. Цөм хүний нөөцийг бүрдүүлнэ. Төрийн айлчлалын үр дүнд Алсын хараа 2050-ыг Чехийн стратегийн төлөвлөгөө 2030 хөгжлийн бодлоготой уялдуулна. Тэрбум мод хөдөлгөөн болон Европын холбооны ойн түншлийн хүрээнд хамтран ажиллана. Хүнсний хувьсгал цагаан алт хөдөлгөөний хүрээнд идэвхтэй хамтран ажиллаж, хүнс хөдөө аж ахуйн газар тариалангийн салбарт дэвшилтэд техник тоног төхөөрөмж нэвтрүүлнэ. Малын гаралтай түүхий эд бүтээгдэхүүнийг Европын зах зээлд гаргана. Балентологийн олон улсын үзэсгэлэн хамтран зохион байгуулахаар тохиролцлоо. Монгол улс, Чех улстай энэ айлчлалын хүрээнд харилцааныхаа түвшинг ахиулж иж бүрэн түншлэлийн харилцаатай болохоор маш өргөн цавраатай юм айлчлал болж байна, түүхэн айлчлал болж байна. 2021 оноос хойшлогийн байдлаар 1000 гаруй одоо бизнес эрхлэгчид болон баялаг бүтээгчдийг төрийн айлчлалын одоо бүрэлдэхүүнд авч явж байна. Төрийн айлчлалын хүрээнд бол Монгол Чехийн бизнес форум болон бизнес to бизнес буюу аж ахуйн нэгж байгууллагууд хоорондын хамтын одоо уулзалтуудыг зохион байгуулах гэж байна. Монголд бүтээгдэхүүн хийж байгаа үйлдвэрүүдээ бас Польш болон Чех улсуудад бараа бүтээгдэхүүнийг гаргах олон улсын зах зээл бас 3 дахь, 4 дахь улсыг нээх боломж бололцоог бас эрэлхийлж хайж бас явж байгаа. Бүгд найрамдах Чех улсад хийх төрийн айлчлалд Монгол улсын 70 орчим аж ахуйн нэгжийн 100 гаруй бизнес эрхлэгчид оролцож байна. Хоёр улсын харилцаа хамтын ажиллагааг шин шатанд гаргах түүхэн айлчлалын гэрч болохоор өнөр эртний түүхт Европ төвийн зүрх болсон Праг хотод бид хүрэлцэн ирлээ. Одоо хөлс ерөнхийлөгчийн энэ айлчлалын хамгийн гол нь бол бизнес эрхлэгчдийг тодорхой салбараар төвшөнгөөр бүгдийг нь бол хамруулж авч яваа. Тухайн бизнес эрхлэгч өөрийнхөө хэмжээ хүрээ чиглэлээр Чех, Польш улсын бизнесүүдтэй шууд холбоо тогтоож байгаа онцлог гэж бодож байгаа. Ерөнхийлөгчөө дагалдаад явж байгаа бизнесийн гэдэг бол одоо тухайн улсдаа бол одоо тодорхой хэмжээний нэр хүндтэй ажлын байр сууриа олчихсон ийм компаниуд байдаг. Хамтын ажиллагааг өргөжүүлэх боломж юу байна? Туршлагаас үс танилцсан да. Төрийн тэргүүний айлчлалын хүрээнд Чех Монголын бизнес форум зохион байгуулагдаж, хоёр улсын төрийн тэргүүн нар оролцов. Энэ бол бизнес форумын ач холбогдлыг өндрөөр үнэлж буй хилтгсэн үйл явдал байлаа. Чех улс нь бол Европын холбооны хамгийн одоо томоохон эдийн засгтай улс орнуудын нэг. Олон улсын зах зээлд ингээд нэвтрэх, тэр дундаа Европын холбоо руу Чех улсаар ингээд дамжин нэвтрэх транзиттэй болон шууд экспортыг нэмэгдүүлэх ийм асар боломж нэгдэж байна. Ерөнхийлөгч болон Чехийн ерөнхийлөгч өөрийн биеэр энэ бизнес форумд ирж оролцож байна гэдэг чинь бас бизнесүүдэд их дэмжиж байна те. Энэ салбарт бас хамтран ажиллана гэдэгт бол маш их итгэл төрүүлж байна. Одоо Монголоос бол бизнесийн том бүрэлдэхүүн нөлөөд олон компаниуд оролцож байна. Дор өрнөл одоо Чех улстай одоо бизнесийн салбарт хамтарч ажилладаг компаниуд оролцож байна. Чех улстай бас хамтран ажилладаг. А одоо тэр Чех улсаас бол би өшөө одоо хамтын ажиллагаагаа өшөө одоо олон төрлөөр одоо өргөжүүлэх, тэлэх ийм зорилготой ирсэн. Хөдөө аж ахуй буюу хөнгөн үйлдвэрлэлийн салбарт хамтарч ажиллах зорилготой бизнес форумд оролцож байна. Тэгэхээр энэ эрчим хүчний салбар, ялангуяа энэ нүүрсний одоо уурхаануудын шинжил, байгаль орчны асуудал дээр нэлээд тийм одоо чухал туршлага судлах, хамтын ажиллагаагаа өргөжүүлэх энэ тал дээр нэлээд тийм үр дүнтэй уулзалтууд хийгээ явж байна. Багнуур Шивээ овоогийн уурхай 4-р цахилгаан станц жилдээ нэг 4 сая 500 мянган тонн нүүрс төлдөг. Тэрний чанарын шинжилгээг илүү өндөр нарийн түвшинд одоо секундын наривчлалтайгаар тийм өндөр технологиор хийх технологиг судлах бизнес уулзалтууд хийх гэж ирсэн байна. Чех улс Монгол улсад ашигт малтмал, технологи, тээвэр, эрчим хүчний салбараар хамтарч ажиллаж болно. Хувийн бизнес эзэмшлүүд, улсын ерөнхийлөгчүүд ингээд уулзж байгаа, ингээд харьцаж байгааг харахлаарэ үнэхээр энэ ирээдүйтэй юм байна гэж харж одоо илүү итгэлтэй болно. 1 až 2 roků práce předtím. Баялаг бүтээгчид, үндэсний үйлдвэрлэгчид, хөлс хөдөө аж ахуйн салбарын 75 аж ахуйн нэгжийн 100 гаруй төлөөлөгчд нь гадаад эдийн засгийн бодлогын хүрээгээ тэлж хэд хэдэн гэрээнд амжилттай гар үсэг зурлаа. Форумын төгсгөлд хоёр улсын бизнес эрхлэгчдийг холбосон B2B уулзалт болж, энэ үеэр Монголын бизнес эрхлэгчид 6.3 сая Америк долларын хамтын ажиллагааны гэрээг амжилттай байгуулсан юм. Өмнө Говь аймгийн нисэх буудлыг 4 ED буюу Boeing 787 маркийн онгоц буулгах одоо хүчин чадал бүхий нисэх буудлын судалгааг Чех улсын одоо энэ экспертүүдтэй хамтран одоо энэ эхлүүлэх санал бичгийг зурж байгаад бол маш их баяртай байна. Талхчгар улсад компани 20 гаруй жилийн түүхтэй одоо хамтран ажиллаж байгаа J3 компанитай ингээд гэрээ байгуулж байна. За, J3 компани бол Талхчгар улсад компанитай 2005 оноос хойш хамтран ажиллаж байгаа. Одоо 10 дахь одоо төслөө амжилттай хэрэгжүүлэхээр энэхүү одоо гар үсгийг зурж байна. Бид Далхачгар компанитай 20 жил хамтран ажиллаж байна. Хамтран ажилладаг туршлага байгаа. Тиймээс Далхачгар компанитай цаашид хамтын ажиллагаагаа өргөжүүлэхээр гэрээ байгуулж байна. Хамтын ажиллагааны хүрээнд бид нарийн боомны үйлдвэрийн шинэ технологиг нэвтрүүлнэ. Уул уурхайн тоног төхөөрөмжийг үйлдвэрлэдэг. Уул уурхайн тоног төхөөрөмж дотор хамгийн гол нь ботлуурын тоног төхөөрөмжийг хийдэг. Ботлуур шигшүүр гэсэн тоног төхөөрөмжийг хийдэг. А манай Монгол улсад одоо маш хэрэгцээтэй, маш чанартай тоног төхөөрөмжийг хийдэг. Хийхээр зорж, ажиллахаар зорж байна. Гар ус улсын явдал нь бол бидний үйл ажиллагаа Монгол улсад төслөө хэрэгжүүлэхэд, Монгол улсын эрүүл мэндийн салбарт ажиллахад бид нар таатай байна. Яг гэвэл манай компани бол дэлхийд одоо нэрээд одоо алдартай болсон бүтээгдэхүүн үйлдвэрлэдгээрээ бид нар маш танигдсан компани маа. Чех Монголын бизнес форум хоёр орны бизнес эрхлэгчдийн хамтын ажиллагааг өргөжүүлэх, бизнесийн шинэ түнш олох, хөрөнгө оруулалт татахад чиглэсэн чухал үр дүнтэй арга хэмжээ болж өндөрлөлөө. Чех Монголын бизнес форумын үр дүнд Монгол Чехийн худалдаа аж үйлдвэрийн танхимуудын хоорондын үйл ажиллагааны төлөвлөгөөнд хоёр орны танхимуудын ерөнхийлөгч Төр од Эзнэг Зайчих нар гарын үсэг зурлаа. Монголын бизнес эрхлэгчид 6.3 сая ам долларын дүнтэй хамтран ажиллах гэрээ байгуулав. Монголын 10 гаруй компани бизнесийн шинэ түнш олж хамтран ажиллахаар болов. Монголын иргэний нисхийн ерөнхий газар бүгд найрамдах Чех улсын Transconia Electric Systems компанитай 100 сая еврогийн гэрээ байгуулав. Төрийн тэргүүний айлчлалын хүрээнд зохион байгуулагддаг чухал арга хэмжээнүүдийн нэг бол баялаг бүтээгч бизнес аялал байдаг. Энэ удаагийн бизнес аяллаар бүгд найрамдах Чех улсын томоохон 3 үйлдвэртэй танилцлаа. За, бид бүхэн маань одоо очсон улс орондоо тухайн улс орныхон үйлдвэржилтийн одоо хөгжил зэтгэлэлтэй, одоо инновац шинэ технологитой танилцдаг ийм уламжлалтай. 108 жилийн түүхтэй мах махан бүтээгдэхүүн үйлдвэрлэгч Костлики Юзенины үйлдвэр. Тус үйлдвэр нь хоногт 150 тонн мах боловсруулах хүчин чадалтай. Энд үхэр гахаа махаар 800-аад нэр төрлийн бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж, дотоодын зах зээлийн 50%-ийг дангаараа хангадаг. Үйлдвэрлэсэн нийт бүтээгдэхүүний 80%-ийг дотооддоо нийлүүлдэг бол 20%-ийг Европын орнуудад экспортлдог байна. Výrobní závody Чех дотроо нэг номерт ордог том үйлдвэрийн компани. Түүхийн эд болохоор үхрийн мах, гахаа мах байдаг. Монголтой бол хамтарч ажиллахад бол би бэлэн байна. Би 2018 онд Чех улсад ирж энэ үйлдвэрт ажилд орсон. Мах махан бүтээгдэхүүн хямны үйлдвэр байгаа. Тэгээд энд одоо одоогийн байдлаар ерөнхийдөө бараг цагаар 200-аад монголчууд ажиллаж амьдардаг. Манайх одоо нөө Монголоос гэрээ хийгээд ирж байгаа хүмүүстэй нийтийн байраар хангадаг үйлдвэр. Ер нь бол залуучууд маш их байдаг. Гэр бүлээгээрээ ингэж төвлөрч амьдрах нь айгүй их байдаг. 108 жилийн түүхтэй үйлдвэр гэдэг бол олон зүйлийг даваа туулсан байгаа. Бидний хувьд ч гэсэн үйлдвэрлэгчийн хувьд бол энэ даваа туулсан зүйлийг нь заавал өөрсдөө биеэрээ туулах гэхээсээ илүүтэйгээр нэгэнт туулсан замыг төрүүлж мэдээд тэр алдааг нь давтахгүйгээр өөрийнхөө үйлдвэртээ нутагшуулах боломжуудыг олгож байгаараа их давуу талтай байна. Тэгээ бид нар яг ялцч өөрсдийнхөө зах зээлийг хөгжүүлэхийн тулд одоо энэ гадны ялангуяа Европын улсуудаас бол суралцах юм гэдэг. Ялангуяа тэр тусмаа хөдөө аж ахуйгаараа их бид нартай ойролцоо энэ улс орнуудтай танилцах нь бол их чухал байлаа. Зуун жилийн түүхтэй бүгд найрамдах Чех улсын хамгийн том давны үйлдвэр Nova Mosilana. Тус үйлдвэр нь жилд 9 сая метр давуу үйлдвэрлэх хүчин чадалтай. Vlastní nákup materiálu. Их компани захиалгын дагуу манай одоо энэ үйлдвэр Nova Mosilana бол үйлдвэрлэдэг. Манай үйлдвэрийн их компани болохоор 180 жилийн түүхтэй. Манай үйлдвэр бол ингээ бүх одоо ямар бид нартай хамтарч ажиллахыг хүссэн бүх хүмүүст бол манай хаалга нээлттэй байгаа. Nova Mosilana энэ үйлдвэрт одоо 16 оны 9 сарын 1-ээс ажилд ороод 9 дэх жилдээ ажиллаа явж байна. Тэгээд манай үйлдвэр бол ерөнхийдөө бол монголчуудтай бол маш ээлтэй. Одоо манай энэ үйлдвэр чи ерөнхийдөө бол нэг 50 гаруй монголчууд байгаа. Nova Mosilana гэдэг үйлдвэрт бол одоо нийт 10 жил ажиллаж байна. Цаашдаа ингээ Монголдо ийм үйлдвэр өшөө илүү олон болгож одоо монгол хүмүүсээ ажлын байраар хангаасаа гэж хүсэж байна. Бид бүгдийн хувьд бол бас л одоо Монгол улсад ийм давны үйлдвэр байх ёстой. Биднэрт бол одоо бас түүхийд бол байна. Тэгэхээр тэрийг яаж боловсруулж ашиглах уу? За тэгээд аль бол доктортой яаж үйлдвэрлэлийг явуулах уу гэдэг дээр бол бас л бодох ёстой юм байна. Зохион байгуулалт, үйлдвэрийн хэмжээ, тэр техник технологийн одоо байдал бол үнэхээр одоо бүр өндөр түвшинд гарцсан дэлхийн нэртэй брэндүүдийн хувцсны даавыг үйлдвэрлэдэг ийм компани байна. Зүгээр энэ чэнэс ингээ харахад яагаад ийм том үйлдвэрүүдэд, яагаад энэ том брэндүүдэд Монгол ноолуураар бид нэр Монгол ноолуураа авчираад юм хийж болохгүй гэсэн сэтгэгдэл бол төрж байна л доо. Чехийн хамгийн том шууны мах махан бүтээгдэхүүн үйлдвэрлэгч Vodnanski Гүржи үйлдвэртэй бизнес эрхлэгчид танилцлаа. Exportujeme Deutsch. Жилд 60 сая дахиа 4 сая галууны мах бэлтгэн дотоодын хэрэглээний 95%-ийг хангадаг. Нийт үйлдвэрлэлийнхээ 50 орчим хувийг Европын орнуудад экспортлдог. Өнгөрсөн онд манай үйлдвэр 340 сая ам долларын ашигтай ажилласан байна. Бидний хувьд Монгол бизнес эрхлэгчтэй хамтран ажиллахдаа үргэлж таатай байх болно. Миний хувьд одоо ерөнхийдөө бол жил гарan ажиллаж байна. Манайх болохоор шинэ үйлдвэр болохоор ажиллах нөхцөл бол тааламжтай. Бүх юм шинэ. Тэгээд байршлах байр нь нөгөө нэг үйлдвэрийн байртай. Үйлдвэрийн байранд нь хөнгөлөлттэй үнээр амьдарцгаадаг. Бүрэн автомат 2 жилийн өмнө ажилтнанд орсон ийм сайхан үйлдвэрийн үйл ажиллагаатай танилцаад явж байгаа. Монгол улс удахгүй одоо үйлдвэрчсэн сайхан улс болохын төлөө гадаад улсад жигсэн Монгол улсын ерөнхийлөгч ажиллахдаа одоо үйлдвэр аж ахуйн нэгжүүдтэй танилцуулж хамтын ажиллагааг идэвхжүүлдэг ийм томоохон ач холбогдолтой байгаа. Маш сайхан үйлдвэр байна. Хүчин чадлын хувьд, орчин үеийн технологийн хувьд үнэхээр өсөргөө дэвсэн сайхан үйлдвэр байд юм байна. Үйлдвэрлэл хөгжсөн орны сайн туршлагаа суралцах бизнес аяллыг Франц, Вьетнам, Лаос, Узбекистан, Туркменистан, Турк зэрэг орнуудад амжилттай зохион байгуулсан бол энэ удаа бүгд найрамдах Чех улсад өргөн цар хүрээг хамруулан зохион байгууллаа. Айлчлалын хүрээнд Монгол Улсын ерөнхийлөгч Хөрөлсөх, бүгд найрамдах Чех улсын ерөнхийлөгч Питер Павел нарын ивэл дор Чехийн үндэсний музейд Чингис хаан олон улсын үзэсгэлэнг нийтэд толилууллаа. Мөн Чингис хаан одонд Монгол улсын соёлын элч морин хуурын найрал хөгжим Чехийн ерөнхийлөгчийн ордон Прагийн шилтгээнд Монголын сайхан орон тоглолтоо толилуулав. Миний хувьд бол холбооны бүгд амьд Герман улсад амьдардаг. Тэгээд Германаас пүүжир зорж үзлээ. Тэгээд сайхан Монгол дээл хувцас өмсөөд Монголынхоо өв соёлыг одоо дуу хөгжмийг ингэж үзсэндээ маш их баяртай байна. Монголын хөгжмөөс одоо Монголын өргөн үүдэн тал, Монголын байгаль бүр төсөөлөгдөд байна. Сайхан тоглолт болсон. Манай улс зүүн Европын улс орнууд руу зах зээлээ тэлэхэд Чех улсын газар зүүн байршил болоод уламжлалт нөхөрсөг харилцаа, эдийн засаг, бизнесийн өргөн түншлэл чухал ач холбогдолтой. Тиймдээ ч энэ удаагийн төрийн айлчлал Монгол Чехийн найрамдалт харилцааг шин шатанд гаргаж худалдаа, эдийн засаг, боловсрол, соёлын хамтын ажиллагааг өргөжүүлсэн өргөн агуулга бүхий түүхэн айлчлал болж өндөрлөлөө.